Нөгөө Дубайн гэрээний дагуу 4.4 тэрбум долларын зээл авах юм зээлийн гэрээг үзгэлж ёслол төгөлдөр бүгдээрээ баяр баясгалантай болж ах шиг байна. Энүүгээр Монголын эдийн засаг сэргэнэ гэж олон хүнд ойлгуулж ах шиг байна. Энэ бол Монголын эдийн засгийг сүрүүлж байгаа оюу толгой та бидэнд бараг л олдохгүйгээр цаашаа явж байгаа ийм сүрлийн гэрээ боллоо. Бид энийг анханаас нь оюу толгойн гэрээг бүр анханаас нь энэ Дубайн гэрээг анханаас нь хууль бусаа гэдгийг хэлжсэн. Даанч өчтний өмнө хүчгүй мөсдгийн адил бидний хэлжсэн яриа хэлзээр алхмууд авч байсан арга хэмжээнүүд асуулга гэд олон арга хэмжээг эрх баригчдын өмнө хүчин мөхсдөж энэ гэрээг зурлаа. Тэгсэн ч гэсэн бид энэ талаар энэ бол хууль бус шүү. Энэ гэрээ хизээ нэгэн цагт хөндөгдөж магадгүйг гэрээ зурсан тэр компаниуд, тэр банкуд бас заавал анхаарах ёстой зүйлийн нэгэ гэдгийг дахин сануулж хэлмээр байна. Өмнө ч гэсэн олон удаа сануулж ирсэн. Тэгээ бид нар ард иргэдтэй хандаж бас сонирдуулга гаргаж байгаагаа та бүхэнд уншиж өгье. Тэгээд манай гишүүд дэлгэрүүлж ярина, та бүхэн асуугаарай. Оюу толгойн далд уурхайн 4.4 тэрбум Америк долларын зээлийн санхүүжилтийн гэрээг Монгол Улсын засгийн газрын нэрийн өмнөөс дэлхийн 15 том банк санхүүгийн байгууллагатай байгуулснаар үндсэн хуулиар Монголын ард түмний үндсэн хуулиар баталгаажсан Монголын ард түмний үн төмч хосгүй баялаг болсон оюу толгойн орд гадныхны мэдэлд бүрэн шилжиж байгаамаа. Энэ гэрээ нь 2015 оны 5 сард Монгол Улсын ерөнхий сайд сайхан бэлгийн байгуулсан Дубайн гэрээний үргэлжлэл юм. Монгол Улсын үндэсний эрх ашиг хохироосон эдгээр гэрээг эрс буруушааж хор уршигын талаар олон түмэнд дахин нэг удаа сонирдуулах зүйтэй гэж үзэж байна. Rio Tinto компани оюутлогын орд лицензийг барьцаалж 6 тэрбум Америк долларын зээлийг дэлхийн томоохон банк санхүүгийн байгууллагаас авч хувь нийлүүлэгчийн оруулсан өөрийн одоогийн зээлийн төлбөрөө эндээс суутхан авч байгаа юм. За үлдсэн 4.4 тэрбум Америк долларыг дансандаа байршуулад оюу толгой хэрэг болсон цагт хүүтэйгээр бас оюу толгой зээлүүлнэ гэж байгаамаа. Дубайн гэрээнд бол яг ингэж заасан байгаа. Гэтэл хөрөнгө оруулалтын анхны гэрээний өртөг 4.6 тэрбум Америк доллар гэж байсан. Энэ дундаа анхны гэрээ байгуулахад далдуурхаа хөрөнгө оруулалт бол 1.5 тэрбум Америк доллар юм а гэдгийг бүр анхны гэрээнд заасан байсан. За гэтэл бид энэ зориулж 4.4 тэрбум долларын зээл авч байна. Өртөг яагаад ингэж нэмэгдсэн бэ гэдгийг тэднээс бас зайлшгүй асуухан зүйтэй гэж бодож байна. За бидний гишүүд бас асуулга асуусан. Тэгэхэд оюу толгойгоос Монголын талын ногдол ашгаа авах хугацаа бол 2037 хүртэл хоошлоо гэж ерөнхий сайд хэлснийг та бүхэн сонссон байх. За энэ бол бид бараг л ашгаа авахгүйтэй адилхан сонсогдож байгаамаа. Лав энэ үед байгаа бид бол тэгтээ тэр 2037 он гэж маш тодорхой хэлэхгүй байгаа. 37 оноос л гэж байгаа. Эннээс цаашаа тоологдохоор болж байгаамаа. За хамгийн гол нь оюу толгой хөрөнгө оруулалтын гэрээ Монголын талд ашиггүй болох нь жилээс жилд амьдралаар нотлогдож байгаа. Хэдхэн тоо энэ мэдээлэлтэй сонирдуулалтад дурдсан байгаа. Оюу толгой ордыг хинч хизээж зогсоогоогүй. Одоо ч үйл ажиллагаагаа явуулж байгаа. Оюу толгой компани 2014 онд гихтэл 3.1 их найд төгрөгийн борлуулалт хийсэн. Эний 9.3% буюу 300 тэрбум төгрөг 2015 оны эхний сарын байдлаар 2.7 их найд төгрөгийн борлуулалт хийсний 372 тэрбум төгрөгийн татвар Монгол улсад оруулсан байгаамаа. Үүний бараг оруулсан мөнгөнийх нь тал хувь нь бараг эргээд зээлийн өрөнд суутгагдж байгаа. Ингээд тооцож үзэх юм бол Монголын тал оюу толгойгоос ердөө л борлуулалтын орлогын 4-5%-ийг нь л хүртэж байгаа гэсэн үг юм. Тэгэхээр энэ бол дэндүү алдагдaltaй 8. Бид энэ алдагдaltaй 8 гэдгийг хангалттай хэлсээр байсан. Бидний дуу хоолой харамсалтай нь хэлсээр байгаа л орилсоор байгаа л цөөхүүлээ учраас хүрсэнгүй. Ер нь өнгөрсөн хугацаанд оюутлогын талаар хийгдсэн Монгол улсын гэрээнүүд Монгол улсын үндсэн хууль болон бусад хууль тогтоомжийг зөрчиж ирсэн. Энэ удаа ч ихсэн давхар хууль зөрчсөн гэрээ хэлэлцээрүүд явж байгааг та бүхэн маань анхааралтай аваасай гэж бодож байна. Дубайн гэрээ төлөвлөгөө гэх боловч гэрээнд өөрчлөлт оруулсан. Энэ хүлээн зөвшөөрөх боломжгүй баримт бичиг. Үүнийг дахин баталгаажууллаа. Гэрээнд өөрчлөлт оруулсан хууль бус баримт бичгийг баталгаажуулж зээл авж байгаа нь түүгээрээ Монголыг daаш давшгүй өрөнд оруулж байгаа юм харамсалтай үйл явдал боллоо. Тэгээ энэ өчигдрийн тэр өдөр бол Монголын түүхэнд хараар тэмдэглэгдэж хойч үед том сургамж болох ийм өдөр боллоо гэж ингэж бодож байна. Монголын ард түмэнд энийг ойлгуулахын төлөө бид нар ажлаа үргэлжлүүлэх болно. Хэдийгээр гэрээ зурагдсан ч гэсэн гарын үсэг цуглуулах ажиллагаа ч гэсэн зогсоогүй байгаа.
Монголын парламентэд дахиад одоо 3 гишүүн олдоход бид энэ засгийн газрыг оюу толгойн дубайн гэрээгээр огцруулж чадах юм бол энэ гэрээ өөрөө бас эргэлзээтэй байдалд орно гэдэг ийм итгэл төгс байгаа. Монголын ард түмэнд энийг тайлбарлан таниулах, ухуулан сурталчлах ажиллагаагаа бид зогсоохгүй гэдгийг хэлээ. Ингээд бусад гишүүд маань ярих баха. За, тэгэхээр энэ оюутлоготой холбоотой асуудал, энэ оюутлоготой холбоотой асуудлыг бол анх яригдахаас нь бид бол шүүмжлэлтэй байр суурин дээр байсан хүмүүс, бид бол тэр байр суурин дээр байгаа. 2012 оны сонгуулиас өмнө өнөөдөр одоо эрх баригч болсон нөхдүүд маань яаж 100% байр сууринаас эргэснийг та бүхэн маань бүгдээрээ мэдж байгаа. Үндсэндээ бол одоо улсын хуралд тухайн үед эсэргүүцэж байсан, шүүмжилж байсан, харилцаа ашигтай байх ийм зарчмаар энийг гэрээ бол байгуулагдах ёстой гэсэн байр суурин дээр байсан улсын хурлын гишүүдээс өнөөдөр энд бол даваасран битэр сууж байна. За тэр биш тав гишүүн байгаа. За тэгээд бусд нь бол зарим нь их хурл сонгогдоогүй ганц нэг хүн бусад өнөөдөр сонгогдохдоо ард түмний одоо итгэлийг хүлээгээд их хурлын олонхыг бүрдүүлээд эрх баригч байгаа нөхдүүд маань бол бүгд одоо байр сууринаас ухарсныг та бүхэн маань мэдж байгаа. За тийм учраас би бол өнөөдөр одоо ард иргэдийг ийм ой санамж одоо их муутай богино хугацаанд одоо ой санамжтай байдаг мэтэр ингэж басамжилж үзэж бол болохгүй гэж ингэж бодож байгаа. Тийм учраас энэ 3 одоо улсын хурл судалтаагаа 3 намын 2012 оны сонгуульд оролцохдоо дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрүүд дээр маш тодорхой бүгд одоо нэг дуугаар дандаа одоо энэ уул уурхай ялангуяа стратеги ачаал бүгдлэхийн орд газруудын гэрээг бол эргэж авч үзнэ. Энэ одоо томоохон орд газрууд дээр байгуулагдж байгаа компани 50-аас доошгүй хувийг нь бол төр эзэмшдэг ийм байна гэдэг ингээд бүгдээр нэг ижил одоо дуугаар. За одоо ардс намын дэвшүүлсэн мөрийн хөтөлбөр байна. Ардын намаас дэвшүүлсэн мөрийн хөтөлбөр байна. Шударгаас эвслээс дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрүүд байна. Энэ 3 мөрийн хөтөлбөрийг одоо гурвангийн та бүхэн маань эргэж олон түмэнд хүргэх хэрэгтэй. Хоёрдугаарт бол миний түрүүний хэлсэн 12 оны сонгуулийн өмнө ямар байр суурьтай байсан нөхдүүд өнөөдөр эрх мэдэлд хүрэхдээ одоо төрийн тамгыг бариад сууж байгаа улсууд яаж байр сууринаас ухарсныг бас олон түмэнд хүргэж өгөөсэй гэж би хэвлэл мэдээлэлээс хүсэж байгаа. Одоо Монгол Ардын хувьсгалт нам шудраг үндэсний ардчлалын намын шудрагаас эвслийн одоо мөрийн хөтөлбөр. Бүр одоо энэ оюутлогын гэрээг бол 51-ээс доошгүй хувийг нь одоо төрийн мэдэлд байлгана. Ардсан намын одоо дэвшүүлсэн мөрийн хөтөлбөр. Монгол хүн мөрийн хөтөлбөр гэдэг. Тэр мөрийн хөтөлбөр дээр мөн ялгаа байхгүй. Уул уурхай ордуудыг дэвшүүлэн байгуулах компаниудын Монголын талын оролцоог 51-ээс хувиас баггүй байх хэрэгцээ орсныг бий болгоно. Өмнө нь батлагдсан гарсан улсын хурлын шийдвэрүүдийг баримталж ажиллана. Монгол Ардын намын дэвшүүлсэн мөрийн хөтөлбөр мөн ялгаа байхгүй. Шалгуур үзүүлэлтийг шинжлэн стратегийн ордуудын жагсаалтыг өргөтгөж 50-аас доошгүй хувийг нь Монголын төр эзэмшдэг болгоно. Стратегийн ордуудыг ашиглах аж ахуйн нэгжийн үйл ажиллагааны ил тулд нээлттэй үр ашигтай байдлыг ханган олон улсын жишгт нийцсэн менежмент санхүүгийн тогтолцоог нэвтрүүлнэ. Оюу толгойн ордыг төшөглүүлэн жилд 140 сая тонн өдөр олборлон байж болох үйлдвэр Эрдэнэ толон оюу толгойн зэсийн байжууныг боловсруулах цэвэр зэсийн үйлдвэр барьж байгуулна. Гэх мэтлэнгээр ингээд одоо бүгд эн чинь одоо цагаан дээр хараад бичсэн ийм тусгагдсан мөрийн хөтөлбөрүүдийн зүйл заалтууд байгаа. Тийм учраас энийг одоо олон түмэнд хэвлэл мэдээлэл их минь та бүхэн минь хүргэж өгөөсэй гэж ингэж хүсэж байгаа илэрхийлж хэлье. Яг одоо энэ Дубайн гэрээ бол үнэхээр одоо харамсалтай ийм зүйл болж байна л да. Бид яг энэ Дубайн гэрээг байгуулагдсны дараа бол бид энд сууж байгаа одоо 5 гишүүн бол гарын үсэг зураад энэ засгийн газартай хариуцлага тооцох ёстой, ерөнхий сайдтай хариуцлага тооцох ёстой, огцруулах ийм өргөн бичгийг тул гарын үсэг зурсан. За энэ бол одоо өргөжөд 15-6 гишүүн хүртсэн ингээ явж байгаа. За харамсалтай нь бол зориудаар одоо энэ хариуцлагагүй хууль ус үйл ажиллагаа явуулсан засгийн газартай хариуцлага тооцох энэ ажлыг бол зориуд саатуулж ийм байдалтай байж байгаа.
Өнөөдөр бол та бүхэн маань мэдж байгаа. Яг хөрөнгө оруулалтын болон хувийн нийлүүлэгчдийн гэрээд юу гэж заасан, өнөөдөр одоо энэ Дубайн гэрээгээр ямар хэмжээнд одоо өөрчлөгдөж байгааг та бүхэн маань мэдж байгаа. Монголын баялагийг барьцаалаад зээл аваад тэр зээлийн одоо ихэнхийг нь бол зээл авсан өөр компани одоо бизнесийн үйл ажиллагааг санхүүжүүлэх зорилтоор ингээд оруулж байгаа гэдгийг та бүхэн маань сайн мэдж байгаа. Одоо энэ шодрог осны хувьсгал, эдийн засгийн хувьсгал гэсэн хэсэгт бол одоо оюутлахын Монголын талын эзэмшлийн хувь хэмжээг 51-ээс доошгүй хувийг эзэмшгээр гэрээг өөрчлөнө гэж заасан байна шүү дээ. Гэтэл одоо энэ гэрээг өөрчлөх ёстой. Одоо миний түрүүний хэлдэг энэ улсын хурал судалтайгаа 3 одоо намын бүлгээс бол ямар нэгэн энд одоо байр суурь илэрхийлэхгүй ингээд сууж байгаа учраас энэ бол үнэхээр одоо харамсалтай хариуцлагагүй байна гэдгийг хэлье гэж бодсон юм аа. За би байр суурь илэрхийлье. Тэгэхээр Дубайн гэрээ гэгчийн асуудал бол үнэхээр ор үндэсгүй байсан асуудлыг босгож ирсэн гэж би хэлмээр байна. Зээл авах ямар ч шаардлагагүй байсан гэж яг мэрэгжлийнхэн одоо ярьж байгаа. Энийг юунд заруулахын гэвэл гүний уурхаан бүтээн байгуулагч нэрлэдэг байгаа. Тэр нь юу хэлдэг юм гэвэл босоо хөндлөн хэвтээ том нүх ухахыг л хэлдэг юм байна. Тэгээс үлд нь газрын гүнд ингээд том хонгол гаргаа дээрээс нь нурааж унгаах. Энд гарах зардал нь ийм их хэмжээнд хүрэхгүй байгаа юм. Тэр уян гişүү хэллээ. Эхний гэрээнд нь гүний уурхаан тухай асуудал ороод 1.5 миллиард долларыг зооцсон байж байгаа одоо хүртэл. Тэгтэл дахиад өдгөр зохиогоод мэрэгжлийн хүмүүсийг сонсолгүй ийм асуудал хийсэн. Тэгвэл Монголын засгийн газрыг зээл авахт нь гай болсон гэж ингэж хэлээд оюутлага бүхэлдээ зогслоо гэж ингэж хуураад худлаа хэлээд одоо явж байгаа юм шиг юм дөр үзүүлж байгаа байхгүй. Энэ худлаа. Түрүү олон тоо хэллээ. Бүтээн байгуулалт явж байгаа, ил уурхай явж байгаа, өнөөдөр хүртэл явж байгаа. Цааш ч явна. 10 жил явна, 20 жил явна. Тэгтэл өнөөдөр хоолонд хутга биш байхад баларцсан юм шиг яриад бидний молгож шít. Энд Монголын засгийн газар ерөнхий сайд өөр орж байгаа бол туйлын харамсалтай. За оюунгаа гишүүн одоо түрүүн байр суурь илэрхийлэхдээ ингээд 50 тууж байгаа юм шиг яриалаа. Яагаачгүй болоогүй. Хэрвээ Монголд ашиггүй хохиролтой гэрээ явах нь улсын хөл үздэг эрхтэй бүр эрхтэй байгаа. Та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Одоо 16 гишүүний гар үсэг явж байгаа. Энэ асуудлыг баримтын шалгалт хийсэн дүнг та бүхэн бүгдээрээ дуулсан байгаа. Оюутгын гэрээний ашиглалтын эхний 3 жилийн одоо баримтын шалгалтын дүнг аюулгүй байдлын байгаар хэлэлцсэн байж байгаа. Маш настай эмдэрсэн байж байгаа. Энийг их хурлд орох ёстой гэж бодож байна би. Нугаадах ч юм байхгүй. Энэ хооронд очиж зурчж байгаа байхгүй. Ингэж том луу хийдгийг бид одоо 2 дахь удаага харж байгаамаа. Анхны гэрээ юу болсон та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Уржлын гэрээ мөн тийм адил одоо баяр ёслолын байдалтай болсон байна. Өнөөдөр хавтгай толгой угааж эхэлж байна. Тэгэхээр ийм одоо зээл авах ямар шаардлагагүй байсан гэж бодож байгаа. Хэрэгтэй болвол одоо ил уурхайн борлуулалтаас аваад хийдэг юм номтой юм байд юм байна. Тэр зээл нь манайханд тусахгүй дээрээс бидний зээлтэй ирэх ийм л юм байж шүү дээ. Тэгээ манайхан ойлголт бас одоо буруу байна. Тарих хуугааж байна. Монголын ард түмний ийм том баялагийг одоо ингээд үндсэндээ бүгдээрийг л одоо юунд барьцаан тавьчлаа шүү дээ. Бүх зөвшөөрлөө тавьсан. Ордоон тавьсан. Харин алтан одоо хувийн засгийн газар энийг ойлгоод энд болгоомжтой хандж ирсэн. Шулуухан л хэлье. Сонгуульд өгч чинь ингэж ард түмний хуурч болохгүй шүү дээ. Монголын ард түмний энэ том баялагийг үндсэндээ дээрэмжих асуудал болж байгаа байхгүй. Шаардлагагүй байх зээл аваад бидний өрөнд оруулаад саяын сүүлд авсан зээл чинь тэр чигээрээ 35% нь хүүтэйгээ та бид төлнө Монголын ард түмэн. Энийг хэн ч ярихгүй байна. Хэн ч ойлгуулахгүй байна. Бидэнд ойлгох цаг одоо байгаа. Их хурлын түвшинд энийг ярих ёстой гэж бодож байна. Ийм л зүйл хэлье гэж бодож байна да. Үнэхээр харамсалтай байна. Монголчууд бол баялагийнхаа эзэн болж чадахгүй байна. Одоо үндсэн хуулийн заасанчлан Монголын гадрын хөрсөнд орох хэвлэлийн баялаг, ашигт мутмал
Монголын ард түмний өмч төрийн мэдэлд байна, төрийн хамгаалалтанд байна гэсэн зүйл залт үйлчлэхгүй байна. Үндсэндээ оюутлахоо бол одоо тэр чигээрээ оюутлахын гэрээ бол ойр болчлоо. Яагаад энэ Монгол ардын нам, ажилтсан нам, Монгол ардын хувьсгалт нам, бусад энэ парламент сууж байгаа намууд бүгд сонгуул болоход ард түмэнд хайртайгаа зарлаад стратегийн том ордуудыг 51-ээс дээш хувийн 34-өөс дээш хувийн төрийн мэдэлд байлганаа. Ялангуяа оюутлогоо 5 толгойн гэрээг улам сайжруулна гэсэн. Юу 2009 оны муу гэрээг дахиж муу дээр муухай дээр нь утсан гэхээр улам муутгаж байхад яагаад урахгүй гэж энэ намуудаас асууя. Сонгуул болохоор нэг ард түмэндээ худлаа хайртай болдог. Ингэж хоёр нүр гаргаж яхаа болиоч гэж хэлмээр энэ намууд тандаж, намын удирдлагууд тандаж. Энэ сайхан бэлэг баяр цогтөгдөг энэ хүмүүс засгийг толгоолж байгаа. Өнөөдөр энэ хүмүүс энэ засгийн газар Монголын ард түмний Монгол улсын оюутлогоос хүртэх ашгийг 21-ээс 23 онд ногдол хувиа хүртэнэ гэж байсан. 37 он болгож байна. 15 жилээр ухрааж явах ийм эрхтэй хүмүүс үү? Энийний цаана бол энэ бол эдгээр мэдэхгүйдээ ингэж ухраагаагүй. Энийний цаана асар их ашиг сонирхол авилгад хээл авахд явж байгаа нь дамжиггүй. Үндсэндээ гэрээний 30 жилд Монгол улс ашиг хүртэж чадахгүй боллоо шүү дээ. Харамсалтай байна. Би баталгаатай хэлье. Гэрээний 30 жилд жилийн борлуулалтаас 5% сэтрэхгүй Монгол улсын хүртэх үү. Энэ байдлаар одоо 37 39 он хүртэл явах нэ. Харамсалтай байна. Яагаад эдгээр ингэж зардлыг далд уурхаан зардлыг зохиомлоор 4 дахин өсгөж яах гэвэл энэ бас учиртай маа. Яагаад гэвэл 2009 оны 10 сарын 6-нд энэ гэрээ байгуулагдсан. Гэтэл 2009 оны 9 сарын 25-нд аж ахуй нэгжийн албан давтрын хуулинд өөрчлөлт оруулсан. 41 хоногийн өмнө. Энэ оюутлахад зориулж. Юу гэвэл тэр гаргасан зардлыг 8 жил дараасан зардлыг өөрөөр хэлбэл 17 он хүртэл бүгдийг алдагдал зардал руу шилжүүлнэ гэсэн тийм муухай заалтыг оруулсан. Уг нь бол альва хөрөнгө оруулалт үндсэн хөрөнгө 10 жилдээ суудахад явдаг. Гэтэл 100% суудах байгаа байхгүй юу? Инхээр Монголын улс одоо ашиг хүрч чадахгүй ийм нөхцөл байдал үүсэж байгаа. Ийм балиар лоорын гэрээ болсон энийг улам муутгалаад обаад очиж харамсалтай байна. Тарих угаалтыг бүх хэвлэл телевизээр явуулж байна. Сонин хэвлэлээр. Бид энийг хүлээн зөвшөөрөд сууж болохгүй шүү дээ. За тийм. За. Тэгэхээр энэ оюу толгоон гэрээний асуудал улам игзэгтэй нөгөө талаараа бидэнд хохиролтой цааш үргэлжилж байна. Үндсэндээ бол бид оюу толгоогоо алдчихлаа л да. Өчигдөр бол 15 том акул одоо залбирчлаа шүү дээ. Үнэхээр дэлхийн хэмжээний том энэ банк санхүүгийн байгууллагын гарт оруулчихлаа. Тэгээ энэ дэр бол маш том тарих угаалт явагдаад байгаа байхгүй юу? Маргаашнаас эхлээл баг ингээл амьдрал сайжрах юм шиг яриад байгаа. Тийм зүйл байхгүй. Яг үнийн хэрэгдээ бол оюу толгой өнөөдөр яг амьдралд гүцгэж байгаа амьдралын үнэнд. Та бүгд бид энэ тараасан материалын 3 дээр байгаа шүү. Оюу толгой өнгөрсөн жил 3.1-ийн борлуулалт хийсэн. Тэгэхэд тэрнийхээ нэг 9% тэнцэх мөнгийг л Монголын татвар тооцсон байгаа байхгүй. Тэгээд тэрнээс бас зээлээ авчихна. Өөрөөр хэлбэл миний хоныг 100 мянган төгрөгөөр зарчаад 5 мянган төгрөгийг над өгөөд 95 мянган төгрөгийн зардалд гарсан гэд энийгээ сууж байгаа бас байхгүй юу. Тэгээ энэ их сайн гэд одоо ингээд энийгээ суугаад. Энэ их гоё гэд. Харин хажуу талын айл чи хоньоо сайн зарно. Хонь одоо сайн авдаг хүмүүсүүд ирнэ. Бид нар бол чадахгүй. Гэхдээ одоо хоньны чинь сайн худалдаж авдаг харийнхан зөв мессежтийг одоо сонсоод хүрээд ирнэ гэдэг байгаа байхгүй юу. Өөрсдөө бол хариуцлагаас мултарч байгаа юм. Тэгээ өөр нэг юм асуудал байна. За ингээ эдийн засгийг ингээ хямарсан уу гэ та нар эдийн засгийн үзүүлэлтүүдийг аваад үзэх юм бол байна шүү дээ. Монголын эдийн засгийн үзүүлэлтүүд гайхамшигтай байна. 2014 онд байна шүү дээ. 13 онтой харьцуулахад бид нар 1.5 тэрбум доллар илүү болсон. Экспорт яасан бэ өнгөрсөн 13 онтой харьцуулахад 1.5 тэрбумаар өссөн экспорт.
Одоо 11 сарын байдлаар бид нэр 2013 онд экспортсон хэмжээнээсээ давтсан баг. Тэг яг ямраад байгаа. Боддоо тань. 13 оноос илүү экспорт хийсэн биз дээ энэ жил. Одоо 11 сар. Яг ямраад байгаа. Тэгэхээр энэ ачигдж байгаа энэ бараануудаа бид нар ингээ оруулаад тооцохоор яадаг байх нь вэ? Экспорт нь эдийн засаг нь өсөлттэй байдаг байх нэ сэтгүүлч нараа өсөлттэй байна. А тэг эргээд нөгөө мөнгөний 5-аас 8% нь орж ирдэг болохоор яадаг байх нь вэ? Бид нэр хямардаг байх. Хамгийн энгийнээр та бүхэн ингэж л ойлгоор. Одоо ингээ ачигдсан юм а тооцоход дэлхийд эдийн засгийн өсөлтийн хурдаараа эхний 3-т ор. Мөнгө нь орж ирдэг болохоор яах вэ? Өртөө 10 орны жагсаалтанд эхний 2-т багтана. Ийм л юм болж байгаа. Энэ бүгд болвол нотлохоотой үн. Нотлохоотой үн. А гэхдээ ер нь бол одоо ингээд биднийг энэ зүйлийг ингээ хүргэчихвээ гэдгээс бол эдгээр маш их хайж байгаа. Гэхдээ Дубангэрэ зурж ирчээл маргаашаас эхлээд одоо ёстой манай үнд цаасны ханшууд өслөө зээлийн хөө буурла хаана байна? Байх. Өчтөр баяр ёслолын байдалтай зурлаа дахиад байхгүй. Яг гэвэл бид нар гэрээгээ үр ашигтай болгож чадаагүй байгаа учраас байхгүй юу? Энэ муу гэрээ үргэлжлээд байгаа учраас тэр 5-аас 8% нь Монголд үлддэг гэрээ байгаад байгаа учраас яах нь вэ? Ингээ харахаар айгүй өндөр экспорттой Монгол орн. А гисэн мөртлөө хамгийн өндөр өртөө Монгол орн гэсэн ийм эсрэг тесрэг эдийн засгийн хоёр үзүүлэлтийг харуулдаг байгаа байхгүй юу? Тэгэхээр яг үнэн айлын хаалгаар орж ирж байгаа. Яг гэвэл та бүгдийн ах トゥ угийн жирийн Монгол иргэний гэрт орж байгаа мөнгө улам хомсдож байгаа. Улам багасж байгаа. Тэрнгээр л энэ гүйцэгдэж байгаа. Биднийг юу гэж хэлнэ хамаагүй. Бид нарыг одоо ингэж хэллээ гэд ямар нэр хойц зүх нь хамаагүй. Гэхдээ энэ өдөр ирэх тусам айлын амьдрал дээр хаалгаар нь орж мэдрэгдэж байгаа. Энэ цаашдаа яг ингээл мэдрэгдэнэ. Улам муудна. А тэгэхээр энэ улсууд нэг өдөр яах вэ гэдэг асуудал байхгүй юу? Энэ одоо сайхан баяр ёслолын байдалтай тэр өчигдөр одоо оюу толгой улс төрөөс ангид боллоо энэ төр гэж мэдэгдээд байгаа, инээгээд байгаа тэр улсууд ер нь нэг өдөр хаашаа очих болов гэдгийг л би гайхаад байна. Энд чинь гүйцэтгэдэж шүү дээ. Яг гэвэл бид нар тэрнээс авж байгаа хуваа өсгөх чадахгүй байгаа юм чи яах юм? Гэрээгээ сайжруулж чадахгүй юм чи. Бид нар хизээч оюутлогоо зогсоогүй. Зогсоож чадахгүй. Оюутлогоо явдгаараа л явсан. 2 тэрбум долларын орлогыг Монголоос олж байгаа. Тэрнийхээ хосмын л өгж байгаа биднэрт. Тийм учраас бид нар цаашдаач гэлээ гэсэн яг үнэн зөв мэдээллийг бол иргэддээ хүргэсээр л баг. Бидний үүрэг бол тэр. Хүргэсээр л байх бол. Харин тэр Батэрдэн гишүүн манай энэ гишүүдэд хэлж байгаа үнэн шүү дээ. Гэхдээ нөгөө 12 оны сонгуулиар энэ оюу толгойн гэрээг засаж сайжруулнаа, харилцан үр ашигтай болгоно гэсэн улсад хайцсан бэ. Бид нар бол харилцан үр ашигтай болъё, энэ гарч ирж байгаа алтныхаа 50% авдаг болъё л гэж яриад байгаа болохоос биш. Та нар 90% аваад байна, бид нар 10% нь аваад байна. Энэ буруу эштэй л гэж бид нар яриад байгаа байхгүй юу? Ийм л зүйл ерөөсөө энгийнээр ойлгох юм бол. Тэгэхээр энэ гэрээнд өөрчлөлт ороогүй учраас баярлах хэрэггүй. Гэрээ сайжраагүй учраас баярлах хэрэггүй. Нөгөө одоо харилцан үр ашиггүй гэрээ маань улам баталгаажаад яасан? 15 акулын гарт орчихсон. Нөгөө баялагын яг эцэст нь хэлэхэд манай баялагаар барьцаалаад Rio Tinto гэдэг компани зээл авсан. 6 тэрбум зээлнийхээ 2 тэрбумаар нь яг өөрийнхөө анхны оруулсан хувь нийлүүлэгчийн зүгээс оруулсан зээлээ буцаагаад авчиж байгаа. Цаана нэг 4.4-ийг өөрийнхөө дансанд авчиж байгаа. Манай дансанд орж ирэхгүй, горьцны ч ирэхгүй, одоо ч орж ирээгүй. Одоо эн чинь өчигдөр бол манай Монголын дансанд ороод ирж байгаа юм шиг яриад илээ шүү дээ. Үгүй та нар энэ Дубагийн гэрээг нь үзээрэй. Rio Tinto-гийн дансанд энэ мөнгө орж байгаа. Rio Tinto энэ мөнгөөр яах вэ? Оюу толгойд за тэр анхны хөрөнгө оруулалтын юугаар бол нэг 1.5 тэрбумыг зарцуулна гэдэг ш далдуурхаад. За энэ нь одоо үнийн өсөлтөөс нэг 2 болоо биз. 2 тэрбум зарцуулагдах. Бусдаар нь бусад өөр төслөө санхүүжүүлэх гэж байгаа байхгүй да. Ийм л зүйл. Тэгэхээр яах нь вэ? Өөрийнхөө мөнгийг оюу толгойг барьцаалж босгож авсан Rio Tinto. Тэг өөрөөр хэлэх юм бол бид нар баярлуул инээдтэй болцсон байгаа байхгүй. Бидний баялагаар барьцаалаад танаа орон сууцаар барьцаалаад хажуутлын хөрсчин зээл авцантай ижилэх юм болцсон байхгүй. Тий. Тэгэхээр чин одоо байрыг чин барьцаалаад хажуутлын чи айл зээл авчихад энийгээ суугаад иж болохгүй үстэй.
Тийм л зүйлийг гэрт чи орж ирээ тоглоод хэлээд нь шүү дээ. 100 саяар зарчаад 5 саяын май. Тэгэхээр яг энэ бол одоо хоёр дахь болж байгааг бид нар хэлсэн шүү дээ. 2010 онд яг ийм үйл явдал болсон. Та бүхэн сандгүйгүй юу? Сая яг тийм үйл явдал боллоо. Одоо хагасчил толгоо угаана, сонгуул болно, маргааш нь юу ч хөл үлдэн мэднэс. Бас нэг юм байгаа. Их хурл үнэхээр л одоо төрөөр хэрэг дээд байгаль байдсан бол энэ учрыг олох хэрэгтэй гэж бодож байна. 10 онд ийм хачин гэрээ зурсныхаа төлөө өнөөдөр хэн хариуцлах байсан? Хэн ч үлээгээгүй. Ингэж болно гэж хүн бодож ш дараачийн хүн болвол цаагаараа юм аваад алга болдог гэж болж байгаа байхгүй. Энтэй бид эвлэрэхгүй эцсийн хүртлээр явнаа. Би их хурлын түвшин дээр асуудал болоогүй гэж бодож байна. Би түрүүн хэллээ шүү. Оюутлогоо одоо компани эхний 3 жилийн тэр одоо эзсэн уусан бүх юм бидэнд их хурл заавал одоо ярих хэрэгтэй гэж бодож байна. Ингээ ярьсансан болвол энийг зурж зөрөглөхгүй байх гэж би аминдаа бодож байгаа. Тэгтэл ингээ зүхтааж явсаар өнөөдөр хөрлөө ш сайхан мэл бол. Ийм л юм байгаа.